Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ. Улсын хурлын гишүүн цогтоотраас 2020 оны 5 дугаар сарын 7-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хүний эрх хамгаалагч хэрэгцэн байдлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх асуудлыг Улсын хурл 2020 оны 12 дугаар сарын 15-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын ороон шилжүүлсэн. Хууль зүйн байнгын ороо 2020 оны 12 дугаар сарын 18-ны өдрийн 10 дугаар тогтоолоор хуулийн төслийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Цээ Мөнхцэцэг гишүүдэд Улсын хурлын гишүүс Одон Туяа, Цээ Сандаг Очир, Жээ Сүхбаатар Б энх хоёр нар ажилласан болно. Байнгын орооны 2021 оны 3 дугаар сарын 24-ний өдрийн уралдаанаар хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулж Монгол Улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухайн хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төслийг зөвлөөрөөр хилцсэн болно. Ажлын хэсгээс хүний эрх хамгаалагч үйл ажиллагаанд үнцөөл болон босад төлөвийг сахин биелүүлэх, авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байх, ялгуурлан гадуурхахгүй байх, бусдын нэр төр алдар хүнд хууль ёсны ашиг сонирхлыг хүндэтгэх, хүний эрх хамгаалагчийг хамгаалах хорооны гишүүнийг сонгон шалруулах механизмыг тодорхой болгох, хүний эрх хамгаалагчийн зөрчигдсөн талаар гомдол мэдээлэл хэрхэн шийдвэрлэх, хүний эрх хамгаалах үйл ажиллагааны санхүүгийн нөөц, их үүсвэр ил тод нээлттэй байх зэрэг зарчмын зөрүүтэй санал гаргасныг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Арднасад хүний эрхийг хамгаалах гэж хэнийг хэлэх, хүний эрх хамгаалах үйл ажиллагааны санхүүжтийн талаар Улсын хурлын гишүүндээ цогтоотор төслийн 7-р зүйлийн 7.1-3 дахь заалтын талаар ажлын хэсгээс гаргасан цалин талаар Улсын хурлын гишүүн Жээ Гамбаатар хүний эрх хамгаалагчийн үйл ажиллагаанд саад учруулсан иргэн албан тушаалтанд хэрхэн хариулах тооц хариуцлага хүлээлэх талаар асуулт асуулж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн энэ алтан ууяг хүний эрх хамгаалагч иргэцэн байлын хуулийн төсөл хүний эрхийн үнсийн комиссийн тухай хуультай олон талаараа давхцал үүсгэж байгаа тул хуулийн төсөлд дэмжихгүй байгаа бөгөөд хууль санаачлалын төслөө татан ахын зүйтэй талаар санал гаргасан болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүний эрх хамгаалагчийн иргэцэн байлын хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гэрч хорогчийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсэе. Анхааралтай тавьсан баярлалаа.